Жэн. Нөгөө донтуулагч өндөг гэдэг ч тэ тий. Бид хоёр тэрийг одоо туршиж хийж үзэх гэж байна. Өглөө ер нь бол цайгаа ууж амжихгүй байдаг зарим тохиолдлуудад энэ айгу гоё юм болов гэж бодоод одоо ер нь бол хийж үзэх гэж байна. Чи өмнө амсч ирсэн юм. Би бүр идэж ч үзээгүй шүү дээ. Би бас идэж үзсэн. Харин одоо тэгээ идэж үзье. Өндгөө чанаад болцсон. Одоо төөгөө энэ нөгөө нэг 10 өндөг болохоор бидэнд нэг ийм сав байна. Энэ саваа ашиглая. Аха. Одоо болохоор өндгөө сойх гэж энэ мөстөө усандаа. За сойгод өгөөрэй. Дутуу чандсан болохоор мөстөө усанд хийх юм бол гаднах хальс нь илүү хурдан авагдана. За, одоо бид юу юу хэрэг болох вэ гэхлээр чили, сормос, Дүн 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 дүн. Би хөтлөгч нь. Манай үндсэн тоогооч. Хосромогчтой. За юу яа? Одоо төөгөө болохоор орох нөгөө нэг сонгон сормосуудаа хэрчиж байна. А би болохоор шингэнүүдээ бадах гэж байна. За энийг бадах их амархан ингэн. Надад ийм гарамын халбаг байдаг юм аа. Энийг өрөө хийцгээе. Яа байхгүй. Бэлэг шүү. За хут хут. Жогт болцсон уу? Ингээд өө ер нь бол инээ жижигхэн байх хэрэгтэй шүү. За төөгөө миний өгөнд орохгүй байна. Уул инээ жижиг ирсэн байсан. Зааврын дагуу хиймээр байгаа байхгүй юу? Гүнжлийн тос идэх. Зарим нэг хүн өгөнд орохгүй юм байна. Гүнжлийн тос идэх. Гүнждийн тоос орохгүй юм байна штэ. Наана ч ор хар перцл юм байна. Тэр гүнждийн үрэл юм байна. Энэ биш байсан байх шүү. Гүнждийн тос биш, оронд нь гүнждийн үр биш ээ. Хар перц юм байх шүү. За одоо та нар ямар гоё явстаг энэ хар энэ нар ямар гоё тусаж байна. Хай нараа. Намайг даги гэдэг. Одоо би өндгөө арилгая. Everybody. Йой. Би мангар мангар үйл гаргадаг. Төөгөө гэхдээ дассан гэсэн нэг реакц үзүүлдэг үү. За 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 за. За нэг иймэрхүү. За цаг орой болсон маань бараг 2 3 цагаас ч илүү цаг болчих шиг боллоо. Ямар ч сан гадаа харахгүй болсон байна. Би тэгтээ орой хоолоо идсэн. Тэгтээ юу ч гэсэн амсаад үзье. Харуулъя та нарт ямар болсныг. Ваа, энэ араадтэй ямар гоё. Боб бор болчт юм шүү дээ. Одоо нэг амсаж үзье да. Гоё биш үү гэнэ. Ямар ч гэсэн энэ хардаа. Болсон. Одоо амсаж үзье. Хөөе, эн чинь нэрээ айгуу дайжгүй юм биш. Тэгтээ он чинь бүр